Тамхи сорохын тоогоор санаа алдаж, санаа алдах бүртээ салхиар яагаад амьсгалдгаа, санаашрал гэж чухам юу болохыг гайхдаг. Чи тэгдэг үү? Би тааз ширтэн хэвтгийн тоогоор хэрэн тэнүүчилж, хэрэн тэнүүчлэх бүртээ хэн нэгнийг яагаад хайдгаа, хэрмэл сүнс надаас чухам юу хүсдгийг гайхдаг. Чи тэгдэг үү? Би унтахын тоогоор нисэж байна гэж зүүдэлдэг. Зүүдлээд сэрэх бүртээ далан дээр минь яагаад ийм сорив байдгийг далж өгүүрээ чухам хаана гээч гиснээ гайхдаг. Чи тэгдэг үү? Би хүн гэж нэрлэгдэхээс хүч чадалтай байхаасаа ичдэг. Ичих тоолондоо нь тэгээд ургамал бас амьтад хүмүүст ямар гэм хийснийг ухаан хайр хоёр чухам юунд хэрэгтэй гайхдаг. Чи тэгдэг үү? Би сэтгэл гэж амьтан дотроос минь урах тоолонд сэмэрч навсарсан бие бусдаас нуух бүртээ амар амгалан гэдэг амны үнээр л олдоход итгэж аль нь чухам надад хамгаас үнэтэй гайхдаг. Чи тэгдэг үү?